бодлого боловсруулахгүй 5 жилийн дараа Монгол өөрөө эрсдэлд орох гэж байна. Тэгэхээр бидний онцгойрох онцлог байх зүйл бол нүүдлийн соёл иргэншил юм аа. Тэгэхээр орон нутгийн хөгжилдөр бол ахиу орлогыг орлоготой болгоё, амьдралын чанарыг нь дээшлүүлэх гэсэн ийм зорилготой ажиллана. Хөгжлийн одоо ирээдүйг бол би Монгол орон маш сайхан тийм одоо байгалийн онгон байгальтай тулгуурласан, за иргэдэн баян чинэлэг, за тэгээд бас одоо шинжилгээ ухааны технологийн шин олд амжилтуудыг нэвтрүүлсэн ийм одоо орон байгаасаа гэж ингэж мөрөөддөг. За хамгийн гол зүйл бол өрх гэр бүл түн дотор амьдарч байгаа одоо өрхийн гишүүд маань тийм ээ одоо бүгд хэрэгцээ хэрэглээ нь хангагдсан ийм одоо улс орон байгаасаа л гэж ингэж үзэж байгаа. Нүүдлийн одоо соёл иргэншилтэй ийм нүүдэлчүүдтэй ийм улсууд нүүдлийн мал аж ахуйг олон зуун жил эрхэлж ирсэн. За тэгээд социалист нийгмийн үед ч гэсэн энэ нүүдлийн мал аж ахуйг өөрөөрлөлт хөдөө аж ахуй Монгол улсын зонгилох салбар бол байсаар ирсэн. Харин энэ одоо сүүлийн жилүүдэд уулуурхай хөгжөөд уулуурхай одоо орлого эдийн засагт нэлээд одоо өндөр хөвтэй болж ирснээр хөдөө аж ахуйн салбар ингээд хоёрдугаарт орж ирсэн. Тэгэхээр би бол ирээдүйн Монгол улсын одоо хөгжлийг хосолсон байдлаар өөрөөрлөлт энэ дэлхийд ганцхан байдаг энэ нүүдлийн мал аж ахуйга түшиглээд за тэгээд дээрэс нь орчин үеийн одоо том том төслүүдийг тэрэн дотор уулуурхай төсөлч орно одоо хосолсон байдлаар хөгжүүлэх юм шаардлагатай гэж ингэж харж байгаа.